Нохой чи харин харснаа зугтдаг шүү дээ. Бүр ёо, эднүүс одоо бүр баригдахгүй юм шиг бүр юу гэж бодоод. За, наадахаа оруулаад ирээ. Сайн байна уу та? Сайн байна уу та гэж. Миний сайн муу чамд ямар хамаатай юм. Чи одоо хараад бүр шууд зугтдаг болчихсон уу те? Суу ийшээгээ. Аа. Хүмүүс бүр эвтэйхэн ярихаар бүр та нар бүр нэг хайр таахгүй ма те. Мөн Ясмин, чи одоо яагаад надаас зугтаагаад байгаа? Үгүй би чамайг одоо барьж, би чамайг одоо зодож шин үү? Цагдаа хараад зугтаагаад төгөлж. Чи цагдаа хараад зугтана гэж хөш. Чи баригдана штэ. За, нэрээ хэл. Шөвг. Би чиний хочийг нь асуугаагүй. Нэрээ хэл. Тулгаа. За, мэргэжил. Шагчаа. Тийм мэргэжил гэж байхгүй штэ. Бол янз бүрийн юм аваад зугтаахын булан торойл байхгүй. За, тэгэхэд яасан гэхээр ууцсан. Тэгээ амыг одоо чамайг бүр ингээд үнэртүүлж үзэх байх. Асгачихсан гэх эргэн тойронд ямар ч нойтох юм байх. За. Энийг аваа яв юу. За, байцаагчаа, би хэлье. Тэгээ хэлэх юм уу? Хэлье. За, яг булан тойрсон чинь нэг өлбийс хөөрхөн нохой байхаар нь өгцөн. Тэгсэн чинь баярлаа гэж чашаа хөрөнгө явуулчих. Би ч юм уу яг. За, боли. За, энийг аваа яваа. Тэр дараачийн хүнийг нь оруулж ир. За, чи хэлье. Одоо хэлье. За, яг би чинь эцсийн боломж өгье заа. За. Энэ байна. Одоо ингээл хүмүүс орж ирээл ингээл хүүхдийн үнэг оймс моймс памперс мамперсаа тавиал маваал ингээд хөш. Бүгд л үр хүүхэдтэй нэрнгээсээ. Би одоо ерөөс дүдэж чинь чамайг өрөвдөхгүй. Яах гээд байгаа энэ памперсаар? Нөгөө сэтг пиав чаа. Хөш яахлаарэ нэг сэтг пиав энэ хүүхдийн чихэр рүү яваад орчтой. Нэрнгээсээ би судалж байгаад хамгийн сайн чихэр нь олсон бохгүй юу? Энд чинь юу шүү дээ. ISO 9001 чанарын стандарттай харшлын тест хийгдсэн, илүү хөнгөн тухтай зөөлөн амьсгалдаг гадаргуутай шингэн хэмжигчтэй хүүхдийн хөдөлгөөнийг дэмждэг уян хатан маш сайн чанартай бүсэлхийтэй өмсдөг наадаг гэд хамгийн гол нь аймар сайн шингээдэг. <laughs> Та нар дургүй өргөж чинь тийм. Би чамд том боллоонтой ус өгнө мэдөө. Чи яг миний нүдэн дээр энэ тэр боллоонтой усыг энэ памперст шингээгээд заяа. Тэгвэл хоёулаа өөр өөр. Чадна. Би батлаад өгье. За. За. Би тэнд үнэн хэлсэн байгаа юм дээ. Үгүй нээрээ үнэн юм биш үү? Үгүй чи нөгөө тэр дээр нөгөө авсан нөгөө юмудаа ийшээ хийсэн үү? Тийм, би тэрийг бас бид ийшээ хийсэн. Очин нөгөө дээр нь бас нөгөө хашаад аваад зугтаагаад нэг боллоонтой нөгөө юм бас ийшээ хийсэн үү? Тэгсэн штэ, та өөрөө өөр тэрийг мэдэхгүй өөрөө тэрийг хаана тэгээд тэрийг бас тийж нэг хийсэн. Чи нөгөө портертой нэг юм аваад явсан штэ. Тийм, тэр чинь бараг энэ чинь бараг 2 3 хүнд нь шингээгээд орчих юм штэ. Портер болгож цаашаа бүгд орчих юм. Тийм үү? Хээ, яг зөв. За. Окей, болсон. Ээ, байцаагч та нар муухай. Ингээл хэрэгээ хүлээчихгүй заавал туршилт хийгээд 9 жор юм болол за наана гарын үсгээ зур. Хүн амаг үнэнгээ хэлж байгаа шин. Та нарын арга нарийсвал миний дээ нарийсан штэ. За шидэвч. За гар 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 гар. Энийг аваа гарав. Байна уу? Хүш хараа. Ичи гээд Япон стандартын хүүхдийн чих байна. Аа, харин яг тэр памперсыг чи авчихсан байгаа шүү дээ. Тий. Энэ чинь нөгөө өмсдөг, наадаг гэд хоёр төрөл байт юм билээ. Наа чи үнэхээр сайн юм биш үү? Тий. Бүр бүтэн сет. А үгүй юу ч биш юу ч. За, цайр эргүүлээд ярья. Хөш тэр шидэт дуустгаа солиороод байсан тэрийг оруул та. Энэ хүмүүс ч одоо галзуурсан юм байх та.